1949 оноос бүгд найрамдах Монгол Ард Улс, бүгд найрамдах Хятад Ард Улсын дипломат харилцаа үүсэж эхлэв. 1960 онд хоёр улсын найрамдах харилцааны хүрээнд 30,000 орчим хятад ажилчид социалист бүтээн байгуулалтанд оролцохоор бүгд найрамдах Монгол Ард Улсад иржээ. Эдгээр хятад барилгачид дотор тагнан турших үйл ажиллагаа явуулахар ирсэн хятадын тусгай албадын ажилчид мөн байгаа гэдгийг нийгмийг аюулаас хамгаалах яам илрүүлжээ. 1961 онд Монголын нутаг дэвсгэрт тагнуулын үйл ажиллагаа явуулах үүрэг бүхий 100 туршуулаас бүрдсэн машинууц Улаандийн сүлжээ байгуулгыг мөн олж илрүүлв. Намын төв хорооны нарийн бичгийн дарга Юмжаагийн Цэдэн Бал энэхүү хятадчлах бодлогын эсрэг дорвитой арга хэмжээ авч цурам ажиллагааг эхлүүлэн бүгд найрамдах Монгол Ард Улсын нутаг дэвсгэр дээрх хятад иргэдийг албадан хөөж гаргав. Гэсэн хэдий ч хятад улс Монгол улсын нутаг дэвсгэр дээр тагнан турших үйл ажиллагаагаа явуулсаар байлаа. 我们党近期要实行的最重要的活动，就是在一国两制范围内，在100年之内收复台湾、香港、澳门和外蒙古，并收取我们曾经失去的土地，让邓小平主席负责延续毛主席政策的光荣使命。 中华人民共和国政府关于在蒙古领土和激起人口中歧视的行动之事，一，针对外蒙古少数民族，驱使他们扭曲历史，制造内斗，毁掉他们的骄傲目标，让他们成为占有外蒙古的主要动力。二，坚持划一，推行一党专政，接济高级官员。 Андреевич, хятад Монгол хоёр улс эртнээс нааш нэг асуудалтай ирсэн. Эртний хэрэг чиглэлээ түүх энэ бүхнийг арилгахгүй. Энэ бүхнийг би өөрөө энэ цаг үед шийдэх хэрэгтэй байна. Нам касается почти миллиард китайцев, живущих за вашей границей. И когда только налаживается отношение между Китаем и Советским Союзом, ваше произвольное поведение совсем неуместно. Тэмэ. Монголд байгаа цөөхөн хятад зөвлөл толгойд улсад хамаагүйч бүгд найрамдах Монгол Ард Улсад хамаатай гэдгийг та ойлгоно биз. Нарийн хянуур хандах болноо.